За сайн байцгаана уу? Хүрдээ идэвхжүүлж хүрдээ сэрэх юм блок тайлах асуултуудыг асууж байгаа. За part 1 хэсэг дээр үндэс хүрд, хувилгаан хүрд, наран сүлжээ хүрдний талаар асуултууд явсан. Одоо зүрхэн хүрд, хоолойн хүрд, мэлмийн хүрд, тэгээд оройн хүрд гээд дөрвөн хүрдний талаар ярилцах дутуу байгаа. Магадгүй за би баг зүрхэн хүрдэг юм дахиад зүрхэн хүрд баг ингээд тусдаа бичлэг болчих магадгүй юм шиг санагдаж байна. Гэхдээ хэлж мэдэхгүй байна. За юу ч гэсэн зүрхэн хүрдээ сэрэх, зүрхэн хүрд буюу хайрын хүрдээ тэтгэх асуултуудыг өөрөөсөө асууж би өөрөөсөө асууж үзсэн. Тэгээ та нар манаас дотроо бас давхар асууж үзээрэй. Хэр бас нээгдэж сэрэх нь бас сонирхъя гэж бодож байна. За зүрхэн хүрд маань за яг зүрхний энэ хэсэгт бол байрладаг. Тэгээ зүрхэн хүрдэнд маань маш олон зүрхний хүрдүүд байдаг шүү. За 108-аас 1080 хүрд гэх мэтчлэн бас их ярддаг. 7 гол босоо голч хүрдэн дээр хэдүүлэл ярьж байгаа. За зүрхэн хүрд блоктой үед хүнд хайрлаж дурлаж мэддэггүй, муу сандаг. За ер нь л маш хүнд сэтгэл зүйн асуудлууд зүрхэн хүрд таалттай үед бол үүсдэг. За зүрхэн хүрдний блоклтой нэг том зүйл маань уйтгар гуниг байдаг. За тэгэхээр ер нь сэтгэл өвдөх бүх зүйлсэл зүрхэн хүрдэнд бараг л нөлөөлдөг. Бүгд л бараг нөлөөлдөг. Яагаад тэгэхээр зүрхэн хүрд маань маш их сэтгэлийг илэрхийлдэг. За сүүлийн үеийн шинжлэх ухаан судалгаагаар бидний нөгөө тарих сэтгээд зүрх зүгээр ингээ emotional гэж бодоод байсан чинь тархинд байдаг юм тархины эс маань зүрхэн нас байдаг. Тэгээ зүрхээрээ бид нэр шийдвэр гаргадаг. Ер нь тархитай ижил юм том байр суурьтай юм байна гэдгийг батлаад байгаа. Тэгэхээр бид нөгөө зүрхээрээ шийдвэр гаргах уу, дахиараа шийдвэр гаргах уу гэдэг юм уу ингээд тархин логик, зүрхэн мэдрэмж гэж яваад исэн чинь зүрхээ дах нь юу нэл зөв болсон. За энэ та нарын маань өөрсдийн бас давхар сонголт шүү. Ер нь бол зүрх бол маш чухал. Зүрх бол биднийг шүүж байдаг. Зөв буруу хийснийг маань хэлж чи ингэж штэ, тэгээд штэ, болохгүй штэ гэдэг зүйлийг зүрх маань ингээд яг л хэлж байдаг. За эхний асуулт маань би өөрийгөө хэрхэн хайрлаж халамжилдаг вэ? Зүрхний хүрдийг сэрэх эхний асуулт 1. За би өөрийгөө хайрлаж халамжилдаг. Гэхдээ бас сайжруулах шаардлагатай зүйлүүд их байгаа. Яадаг ч байсан өөртөө аль болох хортой за хүнс ч юм уу хэрэглэхгүй байхыг хичээж чинь дасгал хөдөлгөөн тогтмол за бас л хийхийг хичээж байна. Гэтэ юу нь хийдэг л дээ. За мэдээж сөрөг хүмүүстэй холбогдохгүй байна. Тэгээд тогтмол бясалгал хийж ин тогтмол өөрийгөө сайжруулах гэж үзэж байна. Миний бас их тийм өөрийгөө сайжруулах төлөвлөгөөч гэдэг юм тийм зүйл байдаг л та. Одоо жил болгон өөрийгөө үнэлээл, улирал болгон ч юм ингээ үнэлээл явж байгаа. Тэгэл бизнес төлөвлөгөө яаж хэрэгжүүлдэг тэр шиг хүн харуул маш их логикны амьдардаг. Гэхдээ би зүрхээ маш их даагж амьдардаг. Харахад логикоор юм шиг хэрнээ би үргэлж зүрхээ сонсож зүрхээрээ байхыг хүсдэг. Үнэхээр хэцүү байдаг. Яг тийм шалтаа орсон юм шиг хийж биш юм шиг тийм мэдрэмж бол зүрхээ дахаар бол авдаг. Гэхдээ маш их ингээ хоосорчдаг, тайван болчдөг. За хоёр дахь нь миний хайрын хэл. Миний хайрын хэл үйлчлэх гэдний халамжлах гэсэн үг л дээ. За гурав дахь нь би эргэн тойрныхон хүмүүст хайраа илэрхийлэхдээ зүгээр эрүүлэр
илэрхийлж чаддаггүй. За би бас аав ээжтэй хайраа сайн илэрхийлж чаддгүй юм байна лээ. Гэтэ би аль болох илэрхийлэхийг хичээж байгаа. За би хайрыг сул дорой хүүхдийн зүйл гэж боддгоо. Үгүй би тэгж боддгоо. Өмнө нь тэгж боддог байсан. Хайр одоо юу юм? Бусдыг хайрлах нь ингээд амар сул дорой гуйлагчин шиг өрөвдмөр гэж боддог байсан. Гэтэ хайраа илэрхийлж чаддаг, яг цаг тухай мөч бүрт нь илэрхийлж чаддаг хүн бол маш хүчтэй хүн. За би ямар ч болцолгүйгээр хайрлуулж хүлээн зөвшөөрөгдөх ёстой гэдэгтээ итгэдэггүй байна. За энэ бол маш том асуулт байна. Үнэхээр том асуулт байна. Өөрийгөө хүлээн зөвшөөрч чаддгүй хүн бусдыг хүлээн зөвшөөрч чаддаггүй. За тэгээд өөрийнхөө амьдралын үн цэнийг тодолж чадаагүй бол яг ийм нөхцөл тавьж хайрлуулах гэж үздэг. Биш одоо хайрлахад нөхцөлтэй гэж үздэг. Энэ миний амьдрал ямар их үн цэнтэй, ямар их хайр ивэлэр ирснээ ингээ хүн мэдчих юм бол нөхцөл тавих шаардлага байхгүй. Үнэхээр баян, үнэхээр бүтэн дүүрэн хүн юм биш тэгэ мэдчихэд өөрийнхөө сул тал мал чинь зүгээр ингээ сарнил алга болно. За энэ бол их чухал л да, их чухал. Гэтэ би яг энэ талаар дараа нь дахиад тусдаа бичлэг хий гэж бодож байна. Яг хүлээн зөвшөөрөлт гэдэг. За одоо хайрын хүрд маань яг эдгээр асуултаар төр өндөрлж байна. Дараагийнх нь хайр, тэгээд хоолойн хүрд. За хоолойн хүрд маань ер нь л бидний нийгэмд болон өөрийгөө бусдад илэрхийлэхийг илэрхийлдэг ийм маш хүчтэй хүрд байгаа. Цэнхэр өнгийн гэрлэлийг өөрөөсөө цацруулдаг. Гэхдээ энэ хүрдэн тухай ойлголт бас их сонир шүү. Ингээд доотлын хүрд яг л модтай адилхан. Мод ингээл газар шорооноос шим үндсээ мөчрөөрөө дамжуулж ингээл аваад дээшээгээ тэнгэр рүү өөд тэмүүлдэгтэй адилхан. Бидний бие ч гэсэн яг энэ доороос газар их дэлхийгээс эрчим энерги өөрөөс энэ бие махбодороо дамжуулж аваад дээшээгээ тэнгэр окторгүй оршихуйтай холбогддог. Тэгэхээр бидний хүрд аль нэгэн суур хүрд маань гацаатай бол дээшээгээ бас гацах магадлал өндөрснө гэсэн. Тэгэхээр бид нар маш доотлын доод суур хүрднүүдээ маш сайн идэгжүүлж, цэвэрлэж байх хэрэгтэй. За хоолойн хүрд. За хоолойн хүрд бол яг энэ хэсэгт байгаа. За хоолойн хүрд маань харилцааны хүрд. Бид нар ингээд зүрхээ сайхан нээчлээ, наран сүлжээ хүрдээ нээчлээ, хувилгаан хүрдээ нээчлээ, үндэс хүрд маань ингээд нээлттэй байна. Тэгвэл яах вэ? Бид нар тэгвэл бусадтай харилцснаа. Бид нар бусадтай харилцсан. Худал хуурмаг байдлаас болж хоолойн хүрд маань бол хаагддаг. Тэгэхээр үннээр байснаар үнэн зүйлтэй, үнэн оршихуйтай, үнэн хүмүүстэй байхаар таны хоолойн хүрд ингээд сэрэгдэг. Тэгээ бидний бас бие махбод зүрх эргэтэн систем бол маш ухаалаг штэ. Үнэн байна уу, худал байна уу гэдгийг нь бол мэдчихэл байдаг. За энэ дээр их гоё шүү. Бас сонирхолтой асуултууд бол асууна. За эхнийх нь би өөрийнхөө болон бусдын тухай хэрхэн ярьдаг вэ? Өөрийнхөө тухай болон бусдын тухай хэрхэн ярьдаг вэ? Хов ярихад за энэ хов чинь бас дахиад нэг өөр асуулт болчихно. Бусдын тухай ярихад за нэг тийм бас ойлгохтой зүйл бол биш ээ. Бусдын сайн сайхныг ярихад бол асуудалгүй. Тэгээ жоохон онцгой юм яриад тахаар бас тийм. За би бол нэг хүний тухай л ярьдаггүй. Яриул их сайхан зүйлийг нь ярьдаг. За өөрийнхөө тухай бас нэг ярьдаггүй дээ. Ер нь би нэг хүн ярьдаггүй. Энийг бол ярьдаггүй. За би амьдралынхаа аль салбарт дуу хоолойгоо илэрхийлэх
хэрэгтэй гэж үзэж байна вэ? За энэ бол бидний бас өөрөөсөө асуух асуултуудын нэг. Би одоо юу гэх юм, би хүүхдийн салбарт, хүүхдийн эрүүл мэндийн салбарт дуу хоолойгоо хүргэмээр байна. Би уран зургийн салбарт өөрийнхөө дуу хоолой хүргэмээр байна. Би залуучуудад өөрийнхөө оролцоог нэмэгдүүлэх, за мэдгүй гэх мэтчлэн өөрийнхөө энэ илэрхийлэмж дотроо юу бодож явдгаа бас нэг энэ чиглэл мэглэл гэж амьдралын зорилготой бас их холбоотой л асуулт байна. За би өөртөө үнэнч байна уу? Юу мэдэрч байна вэ? Би хэн бэ гэдгээ бусдад илэн далангуй хэлдэг. За би бас энэ хоолон хүрт дээр жоохон ажиллах юм байна. Би нэг хүмүүст өөрийнхөө хийдэг ажлыг ч юм уу өөрийнхөө тухай бас нэг тэгж дэлгэрүүлж ерөөсөө ярьдаггүй. Тийм байна. Ярьж л байх л өстой л доо надаас хүмүүс чи юу хийдэн яадаг ингэж айгүйх асуудаг би хэлдэггүй. За би ховж ив ярьдаггүй, би бусдыг шүүдэггүй. Би яагаад ингэдэг вэ? Энэ надад тэрхэн нөлөөлдөг юм. Ховж ив ярих нь хоолон хүртийг хаагдуулдаг байх нэ. Ховж ив бас тийм олигтой зүйл биш. Яагаад тэгэхээр сөрөг эрчмийг одоо өөртөө нааж татж яана л гэсэн үг л дээ. Ер нь л амар нэг тийм хэрэгтэй зүйл бол биш. За мэлмийн хүрд. За хоолон хүртийг бид нар цэнхэр өнгийн гэрлэлийг нар зөв тойрч гэж төсөөлж явах хэрэгтэй. За зүрхэн хүртийг бид нар ногоон өнгийн гэрэл нар зөв тойрч гинэ гэж төсөөлөх хэрэгтэй. За одоо болохоор энэ бол бас их чухал хүрт, мэлмийн хүрт. За мэлмийн хүрт маань зүүн совин алсын харааг илтгэдэг. Одоо аль салбарт ажиллах уу, аль салбарт хөрөнгө оруулалт хийх үү, цаашдаа хаашаа явах уу, ямар шийдвэрүүдийг гаргах уу. За зүүн совингийн хүрт, мэлмийн хүрт одоо яг энэ орчинд байдаг гэсэн. Зүүн совин хаалттай хүний зүрхэн хүрт бас хаалттай байх магадлал өндөртэй. Яагаад гэхээр зүүн совин гэдэг маань хайр дээр тогтдог. Ер нь л тэгж үздэг л те том багш нар, сүнслэг ийм багш нар хорвоо ертөнцийн хамгийн их агуу хүчийг хүрт хие гэвэл хайрад суралцаа гэдэг. Хорвоо дэлхийн орчлон огторгүй ертөнцийн үүсэл нь ер нь л хайраас улбаатай. Гэрлийн ч гэсэн одоо энерги гэрцийн давтамжийн хувьд ч гэсэн хамгийн өндөр хүч бусдад өөрийгөө золиослох хүч мөч одоо тэр хайр маань нөхцөлгүйгээр бусдыг хайрлах хүч бол өөрөөсөө асар их давтамж энерги гэрцийг бол өөрөөсөө ялгаруулдаг. Тэр хэмжээгээр маш их хүчийг бол одоо авдаг гэх юм уу хүчтэй болдог. Тэгэхээр бид нар зүрхэн хүртийг бол маш сайн анхаарах хэрэгтэй. За мэлмийн хүртийг сэрэх асуултууд. За би ойрд ямар зүйд зүүдэлж байна вэ? Зүүдээ манах заавал зүүд манай бас найз хэлсэн заавал зүүдийг бол манах гэдэг шаардлага байхгүй. Зүүд яг санах үедээ өгчдөг. Хэлийг гэснээ бол сануулахаар өөрөө ингэж ой санамж руугаа оруулдаг. Тэрнээс заавал зүүдээ манах гэх ингэж хүчлэх хэрэггүй гэж хэлсэн. Би бас тэрийг бас хэцүү болов гэж бодож байна. За ер нь л нэг давтамжтай ч юм уу зүүдүүдээ бол ажиллах нь л дээ яг юу хэлэх гээд яах гээд ямар дохио мессежийг надад өгөх гээд байна гэдгийг. За миний зүүн совин надад юу хэлэх гээд байна вэ гэдэг маань бас гэдгийг бас бодох хэрэгтэй гэсэн. Энэ таны амьдрал ямар нэг одоо асуудал бэрхшээл ч юм уу те тулгараад даван гарах шаардлагатай зүйл байх юм бол тэр бас амьдралын нэг дохио гэж үздэг. Сайжрах дохио, илүү цаар хүрээгээ тэлэх нэг дохио. За дараах нь би дотоод мэдрэмжиндээ итгэдэггүй бол яагаад? Энэ бичлэг маань бас эмэгтэйчүүдэд бас их үзээсэй гэж хүсэж байна. Эмэгтэй хүний эмэгтэйлэг байх эмэгтэйлэг дандаа бүр тэнгэрлэг эмэгтэй байх гол
үзүүлэлт гэх юм уу, чадвар гэх юм уу нэг зүйл бол зүн совинтой. Зүн совингүй тэнгэрлэг эмэгтэй гэж байхгүй гэх юм уу? Тийм. Тэгэхээр зүн совиндоо итгэх хэрэгтэй. Дээд хүч байдаг гэдэгт итгэх хэрэгтэй. Энэ гэхдээ амар хүчилж байгаа зүйл биш шүү. Юу нэ хүн өөрөө авандөө. За би итгэлийг юу гэж боддог вэ? Би бусдад сохроор итгэдэг үү эсвэл хэн нэгэнд итгэхээс зайлс хийдэг үү? За би бол хүнд бол нэг тэгж сохроор итгэн гэж одоо яг юу гэсэн бэ? Өөрөө бол ойлгохгүй л байна. Би хүнд л итгэдэг. Итгэхээс зайлс хийдэг зүйл зарим хүмүүс төр бол байгаа. Гэхдээ би аль болох итгэхийг маш их хичээдэг. Тэгээ алдсан ч онсон ч тэгэл одоо дүүрчтэл гэж бас боддог. Тэгээ зарим үед ингээд итгэх нь маш их зүгээр амар байдаг. Зарим үед итгэхгүй зүйлээ бол өөрөө хийчдэг. За титэм хүрд буюу оройн дээд хүрд. За яг энэ хэсэгт байрладаг. Бидний одоо оршихуйтай тэнгэрлэг дээд хүчтэй холбогдох ийм холбоос хүрд байгаа цагаан өнгийн болон чирнэлийн ягаан өнгийн сая юун дээр мэлмийн хүрд манаас чирнэлийн ягаан өнгийн эрчмийг нард зөв тойруулан эргүүлж байна гэж бас төсөөлөх хэрэгтэй. За оройн хүрд маань цагаан өнгийн гэрлийг өөрөөсөө нард зөв тойруулж байна гэж төсөөлөөрэй. За энэ дээр за бидний хүрд одоо сая энэ оройн хүрднээс доош аль нэгэн хүрд гэмтсэн бол титэм хүрд буюу оройн хүрд гэмтэх нь тодорхой. Тэгэхээр бидний энэ доод хүрдүүдээ маш сайн тэтгэж одоо ивэж байснараа дээд хүрдээ бол хаадаг байх нэ. Тэгээ сая асуултууд асуугаад үзэхэд та нар маань бодсон бах те. За аль хүрдээ анхаарал хандуулах вэ гэд. За асуулт руугаа оръё. Би хүмүүс нөхцөл байдал ямар нэгэн зүйлийг хянах гэж оролддог. Өөрийн удирдлагандаа оруулах гэж үздэг үү гинэ. Яа, энэ яас амар асуулт. За ер нь бол ийм надад зүйл бас байгаа. Гэхдээ би бол тодорхой баг зэрэг хэмжээнд бас ягч үгүй ч юм уу. Гэхдээ бас жоохон бодмоор юм байна. Би бас нэг айхтар удирдлагандаа оруулах гэж бас үздэг. Аль болох одоо тэгш эрхтэй харилцсан алдсан ч онсон ч одоо хариуцлагаа ижлэхэн хүлээх. Ер нь л бас нэг тийм дараг зан удирдлагыг хяналтандаа авах юмыг хатгандаа оруулах тийм юм баг байхгүй байна. Гайгүй юм байна. За би хизээ өөрийнхөө хамгийн сайн хувилбар байсан бэ. За би өөрийнхөө хамгийн сайн хувилбар байсан үе маань за яг энэ цаг хугацааг бас хэлж болно. Одоо жишээ нь миний энэ нас одоо үлдсэн амьдралынхаа хамгийн залуу нас нь миний махбод үлдсэн насныхаа хамгийн сайхан үе дээр байгаа. Тийм учраас би яг энэ цаг мөч өөртөө маш их талархаж илүү сайхан байхаг бол хүсдэг. За би ямар нэгэн донтолтоос хэрхэн салах вэ гэнэ. За надад ямар нэгэн донтолт байхгүй. Донтолт байвал бас нэг зүйлийн мэдрэлийн системтэй холбоотой бас нэг асуудал байна л гэсэн үг л дээ. Одоо асуудал бэрхшээлээс зайлс хийх хандлагч гэх юм уу? Тавьж явуулахгүй байгаа зүйлч гэх юм байна гэсэн үг. За надад ямар нэгэн туйширсан итгэл үнэмшилтэй зүйл байдаггүй. Байгаа бол эдгээр буруу итгэл үнэмшил буруу ч юм уу энэ итгэл үнэмшил хаанаас ирсэн бэ? За яг энийг хүн өөрөөр нөө
усан дотор орсон хүн өөрийгөө гаднаасаа яаж харагдахыг мэдэхгүйтэй адилхан яг буруу итгэл үнэмшлээр явж гинүү зүйгээр явж гинүү гэдгийг мэдхэд бол маш их хэцүү. Итгэл үнэмшил бол хүний бас халдаж болдоггүй зүйлсийн нэг. Энд хүний нөгөө амьд байх, оршин байхдаа маш их хамааралтай зүйл байдаг учраас маш их эмзэг сэдв. Тийм учраас энийг та нар маань өөрсдөө бас бодож үзээрэй гэж хүсье. Миний хувьд бол за яг л үнийг хэлээ. Би бас их одоо юу гэх юм тэнгэр шүтлэгтэй хүн. Тэгээд одоо яг энэ үзлийг маань үүсгэсэн хүн байвал би бас жоохон ам өрөө хөшөө жоохон өвдөлтийг бол одоо өвдөлч гэх юм да юу гэх юм жоохон эмзэг ханддаг. Тийм. За өнөөдрийн хувьд нийтдээ ер нь 7 хүрдний талаар ярилцлаа. Тэгээд 7 юм гал бидний дотор байдаг. Энэ 7 маань бидний амьдрал, ахуй, амжилт, эрүүл мэнд, нөхөн үржихүй, одоо оршин тогтнол гэд бүх зүйлтэй маань маш нэгт хамааралтай байгаа. Тийм учраас та нар маань асууж тодруулах зүйл байвал асуугаарай. Тэгээд энэ дасгал гэх юм уу эдгээр маань эмэгтэй энергиг сэрээх. Гэтэ энэ эмэгтэй гэлтгүй бас эрэгтэй хүмүүс бас хийж болно. Энд дээр бол нэг тэгэж туйлширсан зүйл бол байхгүй. Бага. За өөр 7 хүрд дээр ярих зүйл гэвэл за бидний уул бол 7 хүрд маань бас нэг гэмтэд байх зүйл байхгүй юм шиг бэлээ л дээ. Бид нар байгальтайгаа илүү ойр, байгалийн хүнс, байгалийн цагаар амьдрахад бид нар хүрд маань бол гэмтэхгүй байх үндэслэлтэй. За тэгэхээр та нар маань яг эдгээр саяын асуултуудыг өөртөөсөө асууж үзээд сэтгэл хэсэгт бас хуваалцвал талархан шүү. Тэгээд бичлэгийг маань энэ хүртэл үзсэн та нартай маш их талархаж байна. Баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя.